Guys, Бэлэг Дэмрэл байна. Тэгээд би одоо сургууль руу явдаг. Би 3 дахь сургууль, одоо үгүй 1 дугаар сургууль гэж би гоё сургууль байгаа. Тэгээд би ихтэй чимээг хонхорт байгаа мó дөрөвдүгээр байрт тий. Тий. Тэгэл би тэгээд гэхдээ цогоороо байрт амьдардаг. Тэгээд та нар Баян Бэлэг гэдэг манай найз байгаа. Тэгээд бас тэгээд сайн лайк дараадаг гуйж гин. Тэгэл би тэгээд 100 мянган лайк бол үнэхээр би гоё бичлэг хийнэ. Гэхдээ би зүгээр л ингээд хардаа зүгээр л ингээ бичлэг татаж аваад байгаа бол хүнийхээс хуулж аваад байгаа болохоос энэ байгаа байхгүй. Энэ ингээд би сайн subscribe дараад өгөөрэй guys, гуйж гин, лайк дараад гуйж гин. Тэгээд би тэгээд одоо би ихтэй бичлэг хийх гэж яаж бичсэн гэвэл би эхлээд би ээжийгөө баярлуулах гэж л тэгээд би жоохон алдартай болохыг л хүсэж байна. Кейлс тэгээд одоо Forten гэдэг шиг би яг Gremix ах шиг яг болох гэж бас яг болохыг хүсдэг. Тэгээд сайн тэр шиг лайк, тэрнээс ч лайк олно гэж амлаж байна. Гэхдээ та нар сайн лайк дараадаг, лайк, би subscribe, бас коммент бичээд өгөөрэй. Тэгээ гуйж байна лайк. Гэхдээ би заримдаа нүдний шилтэй явдаг. Заримдаа нүдний шилгүй. Тэгээ заримдаа нүдний шилээ мартаад очдөг юм уу? Мартчихдаг. Тий. Лайк.